хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ сонгоо айхын дүүргийн 19 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1 дэх хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нуу байш хорооны бүтэц гэр цэцэрлэгч Скватер дүүргийн 7 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж гэж байна. Зээл хөөцөлдөж үзэж байгаа бүтхэм бол ер нь үлдэрийн нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн нуудагийн дугаарыг Чингэлтэй дүүргийн 5 дэх хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэе. Энэ бас их солим биш үү? Юу юм бэ надад? Мэдсэн шүү дээ. Энэ одоо ингээл манай эх орон дурж байгаа тариан төрөв тийм ээ. Бид энийг өрчлөсөн. 21-р зуунд амьдрах ухаан гэж шал өөрчлөсөн. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн нуудагийн дугаарыг Баянгол дүүргийн 6 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. За үзэгчдээ хотын хөгжил хорооноос нэвтрүүлэг маань сонгоо архын дүүргийн 18 дугаар хорооноос нэвтрүүлгээ бэлтгэн хүргэж байна. За тэгэхээр 18 дугаар хорооны нутаг дэвсэр дээр геологийн төв лаборатори хэмээх одоо улсын хэмжээний томоохон байгууллага байдаг. За энэхүү төрийн өмчит үйлдвэрийн газрын явуулдаг үйл ажиллагаатай танилцахаар хүрэлцэн ирсэн байна. Ингээд тус үйлдвэрийн дэд захирал Бацөрхтөө уулзж байна. А энэхүү геологийн төв лаборатори маань хэдэн онд анх байгуулагдсан, ямар чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг юм бэ? За баярлалаа үзэгчтэй энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд бас хотын хөгжил хорооноос гээд нэвтрүүлэг маань манай байгууллагын үйл ажиллагааг бас олон нийтэд хүргэж ямар үйл ажиллагаа явуулдгийг сурулж байгаа тус баяртай. Тэгээд манай байгууллага бол 1957 онд байгуулагдсан одоо 60 жилийнхаа өгөн жил хийх гэж байна. 160 гэж ярьдаг шүү дээ монголчууд. Яг 161 хэлээсэн байна. За энэ яг 18 дугаар орны нутаг дэвсгэр дээр бол 1974 оноос хойш үйл ажиллагаа явуулж байна. Энэ одоо байж байгаа барилга бол 1974 онд ашиглалтанд орсон. А тэрнээс хойш бол энд үйл ажиллагаа явуулж байна. За байгууллагын үйл ажиллагааны хувьд бол одоо Монгол улс ашигтналтын эрдэсийн төвөгөө дээр баян гэж одоо дэлгэхэд ярьдаг. Бид нар ч өөрөө ч ярьдаг шүү дээ. Яг энэ одоо үнэхэр баян юм уу үгүй юм уу гэдгийг л одоо судлахад хамгийн гол үүрэг гүйцэтгэдэг байгууллага л та одоо Монголд одоо металл ашигтналт юм уу зэсээр ард дуулга юм ховор металл одоо альпром цагаан дуулга ч юм уу газрын ховор металл уу за нэг бол нөгөө энергийн түүхэдүүд нүүрс занар нефт чиглэлийн түүхэдүүд за барилгын материалууд гээд одоо бүхэл байгалийн эрдэс түүхэдийн одоо шинжилгээг одоо энд төвлөрч хийгдэж байна. Үндсэндээ бол 2000 он хүртэл үндсэндээ ерөөсөө Монгол цорын ганц одоо зөвхөн энд төвлөрч хамаагүй ажиллагаа. За 2000-аас хойш бол яг гадны хөрөнгө оруулалттай лабораториуд бий болсноор бол яг өрсөлдөөний зарчмаар өнөөдөр бол үйл ажиллагаа явагдаж байна. Одоо босад гадны хөрөнгө оруулалттай лабораториуд тодорхой нэг ашигтналтын чиглэсэн шинжилгээнд төлхөө хийгддэг. Одоо айл ашигтналтанд илүү одоо өнөөдөр нүүрс үнтэй бол нүүрсний шинжилгээг л зөвхөн ингээл дагансан лаборатори ингээл явчихна. А манайх бол нэг онцлог байгаа. За тэр өрсөлдөөнд тэр нөгөө арилжааны шинжилгээг ингээс тухайн зах зээл тохируулж хийхээс гадна Монгол улсын өөр энэ ямар төрлийн ашигтналтмлуудаа ингээд хөгжүүлэх ерөөсөн бүхэл төрлийн ашигтналтмл нь өнөөдөр яг ашигтай байгааг энэ шинжилнэ гэж болохгүй шүү дээ. 10 жилийн дараа хэрэгцээтэй байх юмыг судалж явах хэрэгтэй байхгүй. Энэ тухайн орд бий болгоц чи өөрөө хэлээ тэр зураглал, хайгуул тэгэл ингэж явсараа бол нөгөө ордыг ашиглалт бол хүртэл бол ингээл дуучмал нэг 10 жил за одоо бол яг их урд явал нэг 5-10 жил за ингээд 5-10 жил хамгийн багтаа шаардж байгаа байхгүй. Тэгэхээр чин тэр чиглэлийн ашигтналтмлуудыг Монгол улс өөрөө төрөл болгоноор нь хөгжүүлж одоо өнөөдөр тэр газрын ховор элементээ судалж байгаа 10 жилийн дараа тэрний хэрэгцээтэй болно гэдэг юм уу. Нэг бол за энэ төрлийн одоо барилгын материал одоо цааштай одоо Монголд хэрэгцээтэй гэдэг юм. Энд бүх чиглэлүүдэд судалж ээж яг учраас тэр бүх чиглэл рүү төвлөрсөн нөгөө чиглэсэн шинжилгээнүүдийн бас дагалдуулж хийж явж явахгүй бол болохоо болчтой байх. Зөвхөн ашиг харахгүй одоо бас улсад аль нь хэрэгтэй юу хэрэгтэй гэдгийг цогцоор нь үйл ажиллагаа явуулж байгаа юм. Одоо тэр эрдэсийн төвөгтийн цогц шинжилгээ хийжээ гэдгээр юм бас нэг онцлог байгаад байна. Одоо ингээл геологийн зураглал, хайгуулаас, ирэл хайгуулаас эхлээл олборлолт. Тэгээ олборлолтын үед тэр байгаль орчны асуудал дүүсэн те. Тэр шинжилгээнүүд хүртэл энд цогцоор нь хийж байгаагаараа бид нэр одоо эрдэсийн төвөгийн цогцлбор шинжилгээ гүйцэтгэдэг мэрэгжлийн байгууллага гэсэн нэг статусыг л хадгалах гэж зорж ил яваад байгаа юм л та. За боловсон хүчний хувьд яг өнөөдөр бол нэг 160-аад ажилтнтай үйл ажиллагаа явуулж байна. Тэрний нэг 70 орчим хувь нь одоо яг мэрэгжлийн инженер техникийн ажилчтай. За лабораторид бол
юу чухлааг бол ерөөсөө ер нь бол ийм нэг стандартыг барьаа явж байгаа үед лаборатори стандарт хангахын нэгэн стандарт нь бол дэлхийн өөрөө яг заагаад өгсөн байгаа энэ төр сорилтын болон калибровкийн лабораторийн чадвархад тавих шаардлага гээд ISO 17025 гэдэг стандарт. Тэр дотор нь бол боловсон хүчнийг яаж сурах уу, чанарын удирдлагын тогтолцоо нь ямар авах уу, тэр лабораторийн орчин нь ямар авахын одоо ямар төрлийн урвал бодис одоо том төхөөрөмж ашиглаж одоо ингэж үйл ажиллагаа явуулбал нөгөө шаардлагыг хангаж хэвийн явж явах юм гэсэн стандартлагдсан байгаа юм. Тэрний дотор бол хамгийн чухал хэсэг нь энэ боловсон хүчний хэсэг баг. Боловсон хүчнийг бол дасралтгүйл сургаж авах ёстой. Тийм болохоор энэ үйл ажиллагааг бид нэ дандаа энэ байгууллага дээр үйл ажиллагаа явуулаад чинь гадны дэвшилтэт юмнуудыг бас энд сурхад хэцүү шүү дээ. Тийм болохоор одоо гадны байгууллагуудтай хамтарч гадны орнуудад л ихэнхтэй одоо нарийн мэрэглэн болсон хүчнүүдэд сурж байгаа. Тэр дунд бол Герман, Япон байна, Финланд байна. За Солонгос байна. За сүүлийн үед бол яг энэ лабораторийн чиглэлд бас хятадууд их тэргүүлж чан зарим чиглэлүүд энд хятадууд сурж байна. Америкт сурж байна гэдэг ингээл аль болох тухайн шинжилгээ, тухайн туршилт аль хооронд илүү хөгжсөн байна тэр чиглэлүүд одоо болсон хүчнүүдийг сургаж байна л да. Ер нь гадаад тамтай ажиллагаа бол нэлээд идэвхтэй гэж хэлж болно одоо дэлхийн 5 тивд одоо 20-с 30 байгууллагатай л хамтарч ажиллаж байна л да. Одоо яг энэ чиглэлийн мэрэгчлийн байгууллагуудад. Манай үйл ажиллагааны үндсэн чиглэлүүдийн нэг нь бол энэ байгалийн эрдэс түүхэд энэ элементийн арилгыг тодорхойлох ажил үүдэг. Энд бол одоо шинэ эрентгэн флуоресценцийн багц, долгионы сперс эрентгэн флуоресценц, спектрометр, энергийн сперсийн зөөврих гэд одоо эрентгэн флуоресценц спектрометр. Энд дээр бол одоо байгалийн эрдэс түүхэд хүдэр байж мал чулуулаг гэд бүхэл төрлийн түүхэдүүд бол элементийн агуулгыг хүчил төрөгчөөс уран хүртлэх 44 элементийн агуулгыг тодорхойлж байгаа. За ингээд эндээ бол нэг байгалийн хүтрийг бол чулуулгийг ийм бодистой ойлж 1000 градусд хайлуулад ийм шилэн байдалтай болгочих. За нэг бол ингэж шахаад нутаг хэлбэрээр нь энэ багцнууд дээр шинжилж одоо элементийн тоон агуулгыг гаргана гэсэн үг. Одоо тэр дотор захиурна гэдэг үг байна, уран гэдэг үг байна, зэс гэдэг үг, цаар гэдэг үг, их мэт 44 хүртэлх элементийн агуулгыг бол энэ шинжилгээнд дэр тодорхойлж байгаа. За энэ шинжилгээр эдгээр элементийн агуулгыг тодорхойлсноороо бол одоо бид нэр тухайн одоо нэг орд газар юм уу, ашигтал төрлийн илэрцтэй газар ямар төрлийн ашигт малтмал, ямар тоон агуулгатай байна гэдгийг шинжилснээрээ одоо тэрнийг маань ашиглан манай геологч нар бусад салбарынхан бол нөгөө элементийн одоо зэсийн байдаг юм уу, нөөцийн одоо алтных нь нөөцийг одоо за манай энэ дунд говийн тэр сумад одоо ийм нөөцтэй одоо алтны байдаг юм уу, зэсийн орд байна гэдгийг шинжилж өгдгөөр ийм манай лабораторийн шинжилгээ бол хамгийн анхдагч, хамгийн чухал хэсэг нь гэж бол тэр үздэг. А энэ шинжилгээнүүд бол одоо лаборатори бол 60 жилийн төгтөө энэ хугацаанд одоо Монголын өнөөдрийн стратеги гэж байгаа болон бусад одоо нэгж байгаа томоохон ордуудын нөөцийн шинжилгээ бол бүгд энд хэрэгцнэрээ бол манай байгууллагын бас нэг хамт олны бахархаа онцлог бол энд оршдог. За энэ бол манай байгууллагын технологийн туршилтын лаборатори. Энд юу хийгддгээ гэхээр одоо тодорхой орд төр хайгуул хийгдээ. За тэнд тодорхой хэмжээний зэсийн нөөц, малтын нөөц, тухайн металлын нөөц илэрлээ гэхэд тэр нөөцийг ямар аргаар одоо баяжуулж одоо эцсийн баяжмал гаргаж чадах вэ гэдэг туршилтыг одоо лабораторийн төвшөнд хийдэг ийм технологийн туршилтын лаборатори. За энэ жишээ нь одоо зэсийн хүдэр байлаа гэхэд холтооцоор авж болох нь алтны хүдрийг одоо цианидээ усгалт туу, гравитацаар уу, за нэг бол нүүрсийг холтооцоор баяжуулах юм уу, хуурагаар баяжуулах юм уу, төмрийг нойтон сорон зүүн баяжуулах юм уу, хуураа сорон зүүн аргаар баяжуулах юм уу гэдэг бүхэл төрлийн одоо гравитац, сорон зүүн, усгалт, полтос гэдэг бүхэл төрлийн баяжуулалтын аргуудыг хэрэглээд тухайн хүдрээс тухайн одоо тэр ашигт эрдэсийг ямар аргаар баяжуулж чадах вэ гэдгийг тогтоож өгснөөр одоо тэр ордоос хичнээн үе агуулгатай баяжмлыг ямар металл агуулттайгаар одоо баяжуулснаар тэр орд эдийн засгийн үүд үр ашигтай байна уу, үгүй байна уу гэдгийг тогтоож үздэг ийм лаборатори байгаа маа. За энэ лаборатори бол манайх одоо эрдэсийн түүхэн эдийн тийм байгалийн стандарт загвар гэдэг байгалийн одоо этлон түүхийг бэлтгэдэг юм лаборатори. Энд юу гэхээр одоо байгалийн одоо эрдэс түүхийдээс юм чанарын хяналтын материал бэлтжиж байгаа одоо шинжилгээнийхээ үнэн зүйг
хяндаг, дээрэс нь арга аргачлаа зүү буруу юу хяндаг тэрнийг бас баталдаг ийм загварууд. За энийг бол дэлхий дээр бол цөөхөн орн бол зохион бүтээдэг. Тэрний нэг нь бол Монгол улс. Дэлхий дээр бол Австрал, Канада, Америк, Орос, Хятад гэсэн бол цөөхөн төрлийн 10-13 багтах ийм бол одоо үйлдвэрлэгчнэр байдаг. Энэ бол мэрэгжлийн байгууллагууд дундаа бол бас их биологийн төлөө ортоор бол их дэлхийн нэлээд гайгүй төвшөнд явж байгааг бол харуулж байгаа бас нэг үзүүлэлт. Одоо дэлхийн 10 орнд үйлдвэрлэж байгаа нэг түүхэдэг бол Монголд бол хийж яах гэдэг энэ өөрөө. А энэний нь бол одоо тэр үнэхээр тэр дэлхийн төвшөнд хийж чадж байгаа юм уугүй гэдгийг нь нэ Америкийн итгэмжлийн байгууллага ANAP гэдэг байгууллагаар одоо манад үнэлгээ хийгээд NISO 34, ISO 17043 гэсэн хоёр стандартээр бол итгэмжилсэн байгаа. А энэ нь бол өөрөө геологийн төвлөрт ортоорын үйл ажиллагаа дэлхийн төвшөнд бол хөл зэрэгцэж явж чадчихна гэдэг одоо бид нар өөрийгөө хэлээд байгаа биш. Дэлхийн ийм стандартын байгууллага баталж харуулж байгааг ойлгуулж байгаа. За одоо энэ дээр бол жишээ нь энэ бол одоо цайрын баяжмал гэж байгаа. Одоо Монголд байгаа цайрын баяжмалаас одоо цайрынхын агуулга 49 ч гэдэг юм төмөр нар үгэд энийг буцаагаад нэг шинжилгээний ажлын үнэн зүв байна уу, тэр арга аргачлан зүв байна уу. За дээрэс нь энийг бол бүх Монголын одоо Монголд явж байгаа лабораториуд, эрдэм шинжилгээнүүд, гадны лабораториуд, одоо гадагшаа бүхэл үйл ажиллагаа явж байгаа эрдэм шинжилгээний байгууллага лабораториуд бол ашигладаг. Одоо энийг бол манайх дэлхийн 5 тэвэд өөрийнхөө бүтээгдэхүүнийг борлуулж байна. Нэгөр бол бас их онцлог ийм хэсэг байгаа. Энэ хэсэг бол тэгээ энийг бид нэр бас гадагшаа борлуулнаа болоог. Энийг ийм 100 грамм нэг ийм одоо төмрийн өдр шороог ингэж одоо яг энэ ч гэхдээ маш их оюуны бүтээл шингэсэн юм л да. Одоо энэ дэмбэрлэг бол танхимын дарга байсан юм уу? Бид нар ч уг нь оюуны бүтээл шингэсэн юм а экспортлж байгаа юм байна. Гэхдээ бол тэрний мэддэг юм яг нөгөө өртгийн үед бол экспортлог хэмжээнд их бага эзэлдэг. А яг тухайн бүтээгдэхүүн шингэсэн өртг нь бол их өндөр гэж тооцдөг. Бид нар 1 грамм ийм бүтээгдэхүүн одоо гадагшаа худалдахад дунджаар $1 одоо төмрийн хөдрийг а тэгтэл 1 тонн төмрийн хөдөр өнөөдөр 50-60 доллараар зарж байна. Тэгэхээр 1 тонныг бид нэгээр үржүүлэхээр чинь ч хэдэн мянга дахин өртөг шингэсэн болчиход байгаа байхгүй юу. Тэгээ энэ нь яг нэг шинжилгээ ухааны салбарт хэрэглэж байгаа болохоор яг зах зээл нэг чижиг юм. Энийг бол дэлхийн өөрөө энийн одоо баталгаатай сайн байна гэдгийг баталгаа бид нэр Австрал борлуулалт хийж байгаа. Америкт борлуулалт хийж байгаа. Канад борлуулалт хийж байна. За Өмнөд Африкт хийж байна. Орос, Хятад хоёрт хийж байна. Тэгээ Европ орнууд тэгээ нэг нэг энэ манай энэ бүтээгдэхүүнийг борлуулах яг энэ чиглэлийн мэрэгжлийн юм дистрибьютор компаниудаар борлуулалт явуулчихж байгаа. За тэгэхээр бас их сайхан байна л та. Манай Монгол улсын геологийн төв лабораторийн маань бас ийм сайхан одоо нэмүүртэг шингээгээд тийм ээ энэ одоо хөдрүүдийг баяжуулаад боловсруулад одоо ингэж зах дэлхийн зах зээлд гарган гэдэг бол одоо бас их сайхан олдтой байна. Тэгээд ерөнхийдөө яг манай Монгол улс чинь бол одоо эрдэс баялга ер нь дийл их хөвдөл одоо дана түүхийг ер нь ингээ гаргаж байгаа шүү дээ. Одоо энэ дахин боловсруулад нөгөө тэгэхээр баяжуулаад одоо юу гэдгийг хөдрүү хөдр болгоно түүний одоо дараагийн шат юу гэдгийг тийм ээ бүр нарийнчлаад ингээд гарах юм бол одоо өшөөл их сайхан одоо нөөц болцоо байна л да тийм ээ. Энэ тал дээр ер нь одоо бас танаа байгуулга цааштай юу хийх зорж байна вэ тийм ээ. Ер нь одоо юу гэдэг нь бусад одоо энэ томоохон орд газруудтай бас хэрхэн одоо ямар хамтын ажиллагаа бас тавхан явуулдаг юм болоо. За тий энэ бол яалтчвал одоо Монгол хүн болгоны л одоо хүсдэг тийм зорилгоудын нэг л дээ одоо бид нэр дүнгэж байжмал бол гаргаад байна. Тэрнээс цааш нь одоо яа хийж болдгоо юм, яага металл болгож гаргаж болдгоо юм тийм ээ. Яг нь энд бол мэдээж технологи, нарийн шингэсэн юмнууд байна. Мөнгө хэрэгтэй. Тэрнийг бол зорих нь бол зайлшгүй. Цаг хугацаа ч хэрэгтэй. А тэгвэл энэ чиглэл рүү бол яг бид нэр бас яг сүүлийн хэдэн жил бол одоо эхлээд ер нь бол эрдэсийн түүхэд энэ төр байгаль төр байгааг нь бид нэр одоо яаж баяжуулах уу гэдэг судалгаа хийх хийгдэж байгаа юм. А одоо бол баяжуулаа гаргацсны нь одоо шин цэсийн баяжмлыг юм уу цайрын баяжмлыг юм уу одоо уусгаад тэр металл гаргаж яаж болох уу гэдэг тийм жишээ нь одоо өндөр дарал температур орчин битэ орчин автоклавийн аргаар уусгах гэдэг юм тэр чиглэлийн судалгаанууд бол яалтчгүй ингээд сүүлийн үед
цахиалагч бас тэрний хөрөнгө оруулагч бас хүсэж байгаа л да. Энэ чиглэл одоо тэр ойдлохоо нуусгах болохоор юм уу, эрдэнтегийн нуусгах болохоор юм уу? Нөгөө бүгдийн наав шууд ингээд нэг бид нэг дав суусгах байгаа юм шиг байхгүй л да. Технологи хэрэгтэй л. Аль нь илүү уусч байна, аль нь технологи нь ямар технологи таарч байгаа гэдгийг судалж чиж одоо тэрнийг мэдэх шаардлагатай учраас цахиалагч хүсэж байгаа учраас тэр чиглэл бол бас тодорхой хэмжээний судалгаанууд л одоо чиглэгдэж хийгдэж л байна тий. Хата дээрэс нь энэ бид нар чи одоо уулуурхан бүтээгдэхүүн нэг экспорт 90 орчим хувийг эзэлж байгаа гэдэг чинь тийм ээ. Тэрнийг тэн түүхээр нь одоо баяжмлал гаргачихад байгаа хөөх. Тэгээ тэрэнд нөгөө татвар хураамжийг илүү зөв авч явах шаардлага байгаа хөөхгүй юу. Тийм болохоос одоо бид нар энэ гайлын байгууллагаар дамжаад одоо тэр ойдлохон цэсийн баяжмлаас ч юм уу одоо тэр уут утмаас нь за тэр төмөрийн өдр чинь нүүрснээс ингээд дээж нь аваад энэ давцар шинжилгээ нэгээд за тэгээд шин симэж юм бол тэр зэс нь одоо хэдэн үе алтан хэдэн үе төмөр нь хэдэн үе мөнгө нь хэдэн үе шинжилчихэд тэн дээр нь үндэслээд одоо гайлын байгууллагын нөгөө татвар хурамжаа тооцож байгаа юм. Тэгэхээр энд бол бас тэр үйл ажиллагаа явагдаж байгаа гэдэг утгаараа одоо тэр нийт одоо тэр эрдэсийн түүхэдээс орж ирж байгаа татвар хурамж тэн тооцогдсон шимтлөө яг зээцд энэ дээр нөгөө хамгийн ихний нөгөө шинжилгээ нэгж байгаа. Тэгэхээр тэрнийг бид нар бол илүү хүнэн зөв одоо тэр татвар хурамж нь илүү үнэн зөв явагдах гэдэг чиглэлийн юмнуудыг бас энд хийж байгаа. Тэн дээр илүү их анхаарал тавьж байна. Маш их анхаарал тавьж ажиллах хэрэгтэй. Тэгэхээр би танаас бас нэг зүйлийг асуумаар санагдаж байна л та. Таны яриан дээрээс үүдэд Монгол орн мэн одоо ерөөхдөө дандаа л одоо гаргаж байгаа гадаашаага экспортод гаргаж байгаа бүтээгдэхүүн маань дийлэнх нь дандаа түүхийгээр гараад идэг. Ер нь боловсруулт хийгээд эцсийн шатанд нь үргээд одоо гадааш нь гарах тийм нөөц бололцоо одоо хэр байдаг юм бол одоо тий. А энэ талаар бас манай монголчууд бас судалдаг юм болов яад тийм бол одоо зэсийг одоо эцсийн шатанд нь сайхан боловсруулаад зис утас болон тий нарийн одоо өндөр технологид хэрэгтэй тэр түүхийд энэ а монголчууд бэлтгэдэг тийм ээ одоо энэ Японд лөө цааш интгэл лөө гаргадаг ч гэдэг юм уу. За энэ цаашлах юм бол одоо нефт түүхээр гараад байгаа тийм нефтийг бас одоо эцсийн боловсруулалтанд нь бас оруулаад одоо шатхуун гаргадаг ч гэдэг юм уу тийм ээ. Одоо энэ мэтлэн одоо өндөр технологийн ийм үйлдвэрүүдийг манай Монгол улс ер нь байгуулах боломж хэр байх шүү вэ? Манай монголчууд ер нь хэр энэ тал дээр бас юм хийх хүсэлтэй байх шүү вэ? Таны анзарч байгаа. Тэ энэ бол уг нь бол уус дэлхий дээр байдаг жишээг технологи нь бол дэлхийн хаанч хэрглэж байгаа уг нь бол тогтцсон юм нь байхгүй. Тэгээд тэнд дээр л гол нь улс төрийн зорг хэрэгтэй юм уу гэж би хардаг шүү дээ. Ер нь бол одоо ингээл зис сайлуулах гэж нэгж яриад хэсэг явжсан нэг хэсэг болохоор нөгөө байгаль орчинд айгүй хортой байна. Тэр хөрөнгө хүчлийн яг юм бид нар тэрний одоо хайшин ч гаргаж чадахгүй одоо хамаг байгаль орчноо бохирдуулах юм байна лгэн. За нефтэн нэрхэхээр нь өөний Монголын нефт ерөөсөө маш хүнд энэ ерөөсөө ингэж бензин төвш гаргаж болохоор юм аа гэж сони юм ярина. Энэ дэр үе бол тэр дэлхий дээр ер нь ч өөрө өчнөө олон оронд хэрэгжилж байгаа жишг байж байгаа байхгүй. Тэн дээр бол би бол улс төрийн шийдэл гэдэг л манайхан ч яг нэг юм хийх гэж байхаа явж байгаа нөгөөдгөө буцаад нэг сони юм болгоол архивтай байхгүй. Тэгэл гадны компаниуд нөгөөдх нь судалж яа гэж ясна. За нэг тээзүү хийнэ гээл. Тэг нэг эдийн засгийн үндэслэл хийж нөгөөдх нь ашигтай байна уу юу гэж нэг баах юм яриад нэг 2 жилийн нэг засгийн газар нэг 4 жилийн явж шít. Тэрний 1-2 жилийн судалж яа гэж ясаар байгаа л дуусгаачдаг. Тэгэл гадны нэг хөрөнгө оруулалтаар одоо Дэлхийн банкар ч юм уу Азийн банкар нэг тээзүү хийгээл баахан цаас үүдрүүлээ. Тэгээд тэгтэл тэр чинь өөрөө улс төрийн зорь хэрэгтэй байхгүй. Мөнгө нь бол би бол олдно гэж боддог чинь хөрөнгө оруулагч нь Монголд зис айлах боломж өгөөл ингээл гүгэл яваад байдаг. Тэрний л одоо аваал эрх ашигал зохицуулаад тэр гадны хөрөнгө оруулагч хамтарсан байдлаар байх юм уу одоо тэр хэлбэрийн зохицуулаад байхад бол эн чинь өөрөө мөнгө бол тэр бол проблем шээх ш. Би бол улс төрийн л шийдэл гэж боддог. За зэсийг боловсруулна гэхэл одоо сүүлийн 2-3 сарын хугацаанд л одоо зэс айлах үйлдвэр 2-3 байрлал солилоо ш. Бор өндөр гэж чаарч гэж байгаа шээ. Одоо ам богд гэл. За нефт ингээл дархан бор өндөр бас ингээл сайн шанд гэл ингээл баахан байрлалын солилт. Гэхдээ тэрнийг бол эдийн засгийн хувьд тэр олон одоо техник эдийн засгийн үнс хийж байгаа тэр бол зөвхөн эдийн засгийн одоо техник эдийн засгийн үндслээр зохицуулагдсан түүнээс нөгөө улс төрч за энэ илүү арай ойрхон юм гэдэг байдал бол зохицуулагдахгүй. Тэгээд дээрэс нь яг хөө тэр мэдээж тэр том үйлдвэрүүдийг барихд бол мэдээж энэ усны хэрэгцээ бол хамгийн чухал. Тэр хэрэгцээг бол бид нар бас сайн тооцчил барих хэвэл одоо ковид барьж тэр гүний усаа түшгэлэх юм уу? Нэг бол энэ гадаргын усаа одоо ихтэй энэ ханга талдаа илүү түшгэлж яах юм уу? Нэг бол энэ хоёрын дундуй хэлбэраар яах юм? Тэр асуудлыг шийдэх хэрэгтэй болохоос биш.
нөгөө тэр улс төрчийн шийдэл бол тэмээл байхгүй, тэр байдаг ямиг нөгөө бид нэр айгаад од хий юмнаас айгаад байгаа байхгүй. Тэр чи өөрөө тэр одоос юм ажилнаас гарч байгаа хүрийн хүчлийн нэг бол боловсруулдаг технологи байна, нэг бол өөрийн өөр хэлбэрт оруулаад тийм хадгалдаг технологи байна шүү дээ. Тэгэд ингээд юм л те ер нь бол дэлхий бол одоо маш хурцсаар хөгжиж байгаа шүү дээ. Технологи бол маш хурцтай хөгжиж байгаа. Хуучин үйлдвэрхээр л асар том объект заводл одоо ингээд ажиллаад байх юм шиг ойлгоод байдаг. Одоо бол ерөөс үйлдвэр гэсэн чинь нэг жижигэл юм байгаа байхгүй юу? Жишээлбэл нэг Солонгос одоо нефт боловсруулж шатун одоо бензин гаргаж байгаа. Тэрийг бол ерөөсө том үйлдвэр хийгээд байх ямар шаардлагагүй байхгүй юу? Тэр нэг усан онгоцоор нефтээ наашин Солонгос руу зөөж явах явцлал нэг усан онгоц дотрол нефт янзлал шатун гаргачихж байгаа байхгүй. Тэгэхээр үйлдвэр гэдэг бол нэг тийм том одоо ийм баахан хоолоо одоо юу гэдэг нь том одоо зуух мох одоо хуучин шиг биш болцсон юм байна л тань. Тэгэхээр бол тэр мундаг мундаг технологиудыг газ одоо Монголдөө авчираад одоо тэр юу гэдэг нь зисээ гаргаад төмрөө хийгээд л нефтнээс бензин шатгуна гаргаад ингээл үүн явчмаар л юм шиг санагдаад их одоо цаг үе бол маш хурдтай хөгжөөд ямар өөртөө цохон бүтээх гээд байгаа ш бэлэн бэлэн технологи гадна байж лэн тэрийг худалдаж авчраад ингээл хичмээр санагдаад байгаа байхгүй юу хар ухаанаар тийм ээ тийм тэр бол үнэн л дээ өнөөдөр бидний давуу тал нөгөө юу ч байхгүй юм чинь нөгөө технологийн өвөнд дэвшлиг авч хэрэглэх өвөнд бас давуу тал байгаа байхгүй тэгтэл өнөөдөр бид нар нөгөө 80 кд онд нефт нэржсэн технологи орн ч юм уу одоо 90 он тэр зисайжсэн технологи орн сэтгээд бас нэг тийм хаалт болчиход байгаа байхгүй технологийн дэвшлиг авч хэрэглэх юм бол өнөөдөр одоо ер нь бүхэл юмыг л баг хүн хийх гээд байна шүү дээ ер нь хийж шүү дээ тийм болохоор тэр өнөөдрийн тэр орчин үеийн өндөр технологи шууд өсөрч шүү дээ технологич хідэн зуунаар ингэж төрүүлж явж хахад бид нар нөгөөдгийн бүр өнгөрцөн хоцрогдсон технологиор нь яриад тэн дээр одоо баахан айдас бий болгож ин Монголд юм хийхгүй байх юмнуудыг л бий болгоод байгаа хөөх. Тэгэл нөгөөдг нь нэг улс төрч нь тэрэн чи юм байгаль орчиндоо та нэг бол эрдэмтэн аяны бүтэхгүй технологи л сони юм технологиг бол өнөөдөр дэлхийн өөрөө болсруул бид нар зөвхөн бэлэн технологиг л одоо юунд нь одоо хөрөнгө оруулагч өөрө технологи хамгийн орчин үеийн технологи сонгох нөхцөлийг тэгээд урт хугацаанд тэр хүн одоо доктортой ажиллах хууль эрх зүйн зохицуултыг тэгээд тэр улс төрийн багт нөлөөл орох ийм зохицуултыг хийгээл өгчих юм бол хөрөнгө оруулагч өөрөөсөө мөнгөө оруулж ирээл тэр Монголд хийх бүх боломж нөөц нь байгаа. Тэр зөвхөн улс төрийн шийдлийг л одоо тэр хууль эрх зүйн урт хугацаанд доктортой ажиллах нөхцөлийг л хангаж өгсөн. Тэгэхгүй тэгэл одоо ингээл нэг сони одоо тэр зэви тэр засийн байжмал нэв тайлах боловсруулах үйлдвэрийг одоо тэр байрлуудыг солиод байгааг л үр гайхал. Энэ бол ерөнхийдөө бол юм хийхгүй л гэж байгаа л шалтгаал гэсэн үг л гэж боддог. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ сонгоо айхын дүүргийн 19-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1-р хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нуу байш хоороны хүмүүс гэр цэцэрлэгч Скватер дүүргийн 7-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэх гэж байна. Зээл хөөцөлдөж үзэж байгаа бүтэх юм бол ер нь үйл дүрэн нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн нуудагийн дугаарыг Чингэлтэй дүүргийн 5-р хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэе. Энэ бас их сонирм штий. Юу юм бэ надад? Үгүй ээ штий. Энэ одоо ингээл манай эх орон дургаж байгаа тариан төрөв тийм ээ. Бид энийг юу гэж хэлсэн? 21-р зуунд амьдрах ухаан гэж шал өөрчлөсөн. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн нуудагийн дугаарыг Баянгол дүүргийн 6-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна.